табайцхан уу сайн сууж гин уу мана гэрлэдөлгөө нөө хоёрын pit 2-ын хиидэг dark mb podcast-ийн 7-р өнгийн дугаар эхэлхэд бэлэн болцсон байна. За тэгээд хэрвээ шинээр сонсож байгаа хүмүүс байвал мана dark mb гэдгээр энэ суу мал үнэн болсон бодит аимшигт явдлуудыг ярьдаг суугаа. Тэгээд 7 өнөг болгоны дөрөд дөр гарахыг хичээдэг татэд хэрэгэ эхэлхээсээ өмнө ярьж эхэлхээсээ өмнө subscribe болон notification-ы on болохоорой. Тэгээ өнөөдрийнхэн хэрэгэрээ би нэг цаврал алурчны талаар ярина. За энэ хэрэг нь Шатландын Ланикшир гэдэг газарт их хэрэгэнд болсон. Тэгээ 1956 оны 1-р сарын 4-нд нэгэрэгтэй өглөөний 5 цагийн үед голфийн талбай хажуугаар нохоогоо салхилууллаад явчихсан чинь талбай дээр байсан нөхрийн тэнэг цүнх шиг юм байх шиг байхаар нь хүн юм аүлтэйцэн байх таагаад очоо шалгасан чинь хагас нүцгэн өсвөр насны хэмээр жоохон эмхтэй өөхтийн цогцус байжсэн. Тэгэхэр нь шууд төрүн дуудаж цагтаа нар ирээд хэргийг шалгаад хэлхэттэй болохороо энэ охин хүн далууласныг ойлгомжтой байна. Яагаад гэхээр эргэн тойрон нэлц ус болсон. Бас нүур царааг нь авах юмгүй олтолн хэрцгэээр цотсон. Тархны хилтэрхийн газраар нэг эн тэндвигөө болсон. Гавлын ясан цаашаагаа хонхойсноос үзвэл маш хүнд зүйлээр дахин дахин цохиулсан байна гэсэн түүналт гаргасан. Ингээд охныг задлаа шинжээчдэр очиж хэн болохыг тогтоосон чинь 17 настай Айн Нийлэнс гэдэг охин байсан. Ааны хувьд гэвэл ахныхаа ажил дэнгэж орсон, бие тажиг амьдрах цаг нь болсон до маш их баярлжээсэн охин байсан. Тэгэд айн охин дээр бүтээн задлан шинжилгээ хийхэд хүчин дүүлсэн эмэг бөгж цунхын алга олсноос үүдэл төрөмдлсэн мөн охины өрөөс онготол налга болсноо эхлээд тэгэхээр цагтаа нар сонин сонигчייסэн боловч тэр ойр хавийн сайн нэгчээд үсгэ готл хэдэн зуун метрийн заана машин зам дээр олцсноос харахад бол айн алгурчнаасаа зохтаагад гүйж овч явах та алдсан байж магадгүй гэсэн дүгнэлттэй. Тэгээ бас олцсон готл нь айни найзыхаас холгүй олцсон болохоор айн айл бол найзых руугаа тусламж хүөх гэд гүйжсэн ч байж магадгүй гэсэн онолтой. Тэгээ цагтаа нар айни гэрийнхэнтэй уулзаад айн тэр өдрө юу хийсэн хинтэй уулцсан гэж асуухад гэрийнхэн нь Аа нэг хоёр өдөр гishtэ эрэгүү байгаа. Тэгээд ээж аав нь хэлэхтэй. Манай охин 1-р сарын 2-нд гэрээсээ хоลกгүй бүжгийн клабд нэг эрэгтэй уугээдтэй болцоонд бүжгэнд явах гээд гарсан. Тэгээд тэр оройноо буцаж юурээс ирээгүй. Тэгээд болцоонд гарах эрэгтэйтэйгээ аа нэг долооны өмнө нэг удаа уулзаад хоорондоо ярилцаад дараа долооногт нь бүжгэнд явах болзаатай байсан. Тэгээд ээж аав нь нэмж хэлэхтэй. Би тэр бол юурээс тэр эрэгтэйтэй нうулзаагүй. Манай охин тэгтээ анхныхаа болцоонд явахдаа маш их тогтлоод да байц сууж чадахгүйсэн болохооро битүүэр бол ер нь бол гайг واخ байхаа гэж бодоод явуулсан гэдэг Тэнгүүтэн цагтаа нэр шууд айн и уулцсан гих залууг нь хайж аваад одоо олоод цагтаа н газар тавчраад байцаал тавхад тэр ихтэй найнта тэр өдөр бууулцачгүй болж таарсан. Ирэхтэй найнта уулзах төлөөлгөө гаргачаад уулзах өдөр болсон ч юу ч нэг го бүжийн газартаа ч очоогүй, болцоогоо ч юу ч оцоолаагүй. Харин найн тэнд болохоор ганцаараа очоод хүлээгээд басамгаахгүй. Тэгэ хэрвээ энэ ихтэй хөөхөт Тэр өдөр айнтай холбогддод болцоого болиулсан ч юм уу эсвэл тэр өдрөө болцоонд очсон байсан бол энэ өдөрт амтл байсан байх гэж найзууд нь ярьдаг. За цагтаа нар сิจгтэн олохын тулд Хэрэг гарсан газрын ойр хавийн хүнд хэрэг үйлцсэн өртөнд шоронд орчихсон хүмүүсээс бүгтнгээс нь байцаалт авсан боловч нэгэнч сิจгтэн болтгүй ааны өхлийн дараа мэдээж ланаг шир хатын эцэг эхчүүд бол бүгд охтуудтай санаанд зовжсэн охин хүүхдүүдэд битэн оройо өчигний цагаар явуулах гэсэн мэдээ сонир сэтгвэлэр байнгийн гарч исэн за ингээд ааны өхснэс хисэн сарины дараа дахин аллэг гарсан. Тэр үедээ цагтаа нар бол одоогийн гарсан аллэг, айны гарсан алхыг хараахан хооронд нь холбож амжаагүй байгаа. Тэгээд хоёр тустад аллэг гэж бодоод явж байгаа. За, айны алллагаас 9 сарын дараа энэ аллуурч нь нэг шөнө дотор 3 грын 3 эмхтэй өнгийг алсан. 1956 оны 9-р сарын 18-ны өглөө Wattinger бүлийн гингийн үлчлэгч гэрт ирээд 3 эмхтэйг боодолч өгсөн байхыг олтго. 45 настай Marion Watt, Marynitot 71 тэ Margaret Brown, Maryni ахын 16 настай Vivian Watt, гэрвийг алуурч шин унтаж бахтан нууцаар орчирж өрөө өрөнд нь орж толгоорооно бодож алсан алуурчин Mary and Margaret хоёрыг толгоорооно бодож алсан а харин 16 даагийн VVN-ийн хувцс нь урагцсан хүчнцэн байдалтай олцсон тэгээ VVN-и өрөөний тэр чигээрэ замбрааг уугээд зөөлсөн нурсан охины өрөөч гэлтгүү байшин тэр чигээрэ замбрааг уу өнөнтэтлэл мөнгө төгөргөнд байхгүй болсон дэрэнтүүлсэн байдалтайсэн Тэгээ хамгийн үр өгтөлтэйг нь гэвэл 16-атаа VVN толготой буудвалчаад тэр доороо өхөөгөө шүнжэнгөө одоо амьд байж байгаа төслөө нас барсан гэсэн түгналт гарсан. Тэгээ VVN ээжтэйгээ автагаа гishtэ амьд эдэг Marionette <imitation> Margaret энэ үедээ тэр одоо зочилж оччихсон. Тэгээд тэр үетнийг алуурчин нэрж таарсан. Тэгвэл Vivian-ы аа William тэр үед заханд явсан байсан болохоор гishtэ байгаагүй. Тэгээ одоо цагтааны William хэжэгтэн байж магадгүй гээд цагтаагийн газар туудаж явруулаад байцаалтахад William одоо нэг л сони роботч ямар асуулт асуухыг мэдчихэе юм шиг бэлдэж бэлдэж ирсэн хүн шиг байгаа дсэн гэсэн. Тэгээ дээрэс нь ямар сэтгэл хөдлөл واخ го одоо барах тээ ихнэр очноон хүнд хэрцгэээр аллуулчаад ахад ойлгочгүй яахчгүй ингээ суугаадсэн. Тэгэл Уилем цагтаа нарт тусан онгоцор би 100 гаруй майлын зайтай газар очиж захисчилсэн миний билет энэ нэ. Тамх тэмдэгтэй байгаа харахгүй юу гэд үзүүлсэн цагтаа нарын хувьд бол Уилем минь хэрэгт халбагтлгүй юм байна гэсэн бас нэгэн баталгаа болж исэн. Тэгтээ одоо хеди тэгж бодож исэн чиг гэсэн цагтаа нар Уилем нэг л сิจихтэй санагта тусан онгоцныхонд хүмүүстэй ярсан чи Уилем энэ онгоцон дээр хоёр удаа суулсан шттэ эхлээд нэг тийшээ явчаад Тэр буцаж ирээ дахиж яваад буцаж ирсэн. Тэхээрэн цагтанд нар дотроо бодож байгаа штэ бүхэл бүтэн 160 км газар лөө 2 дахин удаа яах гээхгүй лээ. Уилем эхлээд явах билетээ аваад эрт явж ирчээ, гээдте очож алхаа өөлдчээд буцаж усан онгоцны дэрээ ирж суугаад нөгөө загсчлах хөстө байсан газара очсон байж магадгүй. Аа бас загсчлажсэн газараас нь бас өөр нэгэн эргэтэй Уилем яг усан онгоцны буудлын руу явчихын харсан гэж цагта нарт мэддвэ. Тэгэхээр дахин нэг гирч гараад ирчихэж байгаа хгүй юу. Тэгвэл Уильмиг харсан гэсэн энэ хоёр гирчээг авчраад дахин Уильмиг харуулах тэр өрийг осон нэгсний будал руу явтал хүн мэн байнаа гэж Тэ, хэлтэ. Тэгсэн чинь энэ цагтаа нэр Уильмиг ихнэрийн араар нь хит хдууда өөр өөр эмхтээчүүдтэй тавьсан болохыг энэ бас яг олж мэддвэ. Тэгээд энэ нь Уильмиг ихнэр бүхтэй алах шалтгаан нь олчих жоохгүй юу. Тэгээ ихнэртэйгээ саллаа гэхэд мөнгөдгөрөөг одоо бүх юм аа өөрөө авч үлтэй дараарын тавьсан эмхтээчтэйгээ Уилем шин амьдрал эхлүүлэх санаатай байсан байх гэж цагтааны бодоод Уильмиг дахин барьвчлж авдаг. Тэгээ Уилем цагтаа дээр байцаагтаж 2 сар хоригдчихах хооронд Уильми хуйлцаад нэг цахиа иртэ. За цахианд нь болохоор Уилем бол буурагвэ. Би харин Уильмингэр бүлэхнийх нэгэн хий алсныг нь мэдэн Алуурчнын надтай цог шоронд хоригдтож байгаа. Надад ватин гэр бүлийнхнийг яаж алсан гэдэг бүгтэн ин хэлсэн гэсэн цахиа ирдэг. Тэнгүүт нь хуйлч нь ихлэ. За энэ хутлаа даа гэж бодож исэн чинь олон нийтэд одоо ил болоогүй байгаа мэдээл болох. Мэриан Ват толгойдөө хоёр удаа буудулсан гис нэг нь цахианда бицснэг нь уушаад нэрээ энэ одоо үн ч яриад байгааan болов уу гэд тэр үед нь хуйлч нь бодож байгаа. За бацаагад шоронд хоригдтож байгаа Вилмийн байцаалтын тухай ярахад Wilmyг усан онгоцноос буухыг харсан гэрчийг дахин цагтаа нэр байцааж мэдүүлэг авахд гэрч мэдүүлэг анх өгсөн мэдүүлэгнээс ингээд зөрөөдсөн. Гэрч хэлсэн машин нь Wilmy-ийн машинтай зөрж исэн. Гэрч хэлэхдээ болохоор би Wilmy-г яг тэр машин доороод явахыг нь харсан гэсэн боловч Wilmy-ийн машин нь одоо бүр шаалур шийм болж таарсан. А бас Уильми згасчилсан зочид буудлын ресепшнээс та ярилцсан чинь Уильем тэр орой зочид буудалтаа ирээд дахиад буудлаасаа гараагүйштэй гэж бас дахиад нэг өөр хүн хэлдэг. Тэг цагтаа нар Уильмий тэр оройноо гарч гэр бүлээ альчаад буцаж ирсэн бол згасчилжсэн голтоо бууч юм уу натлах баримтаа хайсан байж магадгүй гэд нэгсэн ч одоо юу ч байдгүй. А бас ウィルミー машиныг шалгасанч машинаас нь юуч алддаггүй за ингэдээр нь бол нотлох баримт дотн нэг нэгээрээ хангалттай баталгаагүйгээс болж хүчнэг үалаад ウィルミーг суулж явуулсан тэг цагтандэр тэгтээ дотроо ウィルミーг олсан л гэж бодоод тасан хитэ тэгж батсанч гэсэн хангалттай сайн нотлох баримттай болсныхаа дараа шүүхөр явахгүй бол энэ хэрэг ч одоо шууд цаазыалтаа хэрэгсэн болохоро маш сайн хуцтай үцхээр шидэд Уилмиг төрс боллон яваалдаг. Тэгээ угаасаа тахиж нотлох баримт гарах хүртэл Уилмиг суллахгүй бол болохгүй. Тэгээ зүгээр бол хорьч болохгүй. Тэгээ Уилм хідэ ихэндээ ингээл рабачик сэтгэлд үзлээхгүй байсан ч эхнэр өгтэй, эхнэрийн ха дүг алдсан үнчин мэтэйж маш ихээр шаналж ийсэн. Тэгээ хин гэр ихнийг нь алсныг мэдгээр шийдэж Уилми хулч захины эзэнтэй Уилмиг холбож энэ хоёр нэг бааранд олцохор болж байгаа хгүй. Тэ мэдээч захаа бичсэн хүн нь аюултай хүн байх 100% баталгаатай гэж бодоод Виллем удаа албаар атман шиг боос шиг гэх юм удаа харагдах гээд нөгөө хүний хүлээгээ сууж исэн. Тэгэл нөгөө хүн ирсэн чинь Виллем ашихрал. Чисто миний гэр бүлийнхнийг алсан хүний надад хэлэхгүй бол би чиний амьдралыг чинь ботоолгон шүү гэж ойрлол лсэн чинь нөгөө хүн маш тайвнаар Вилмиг ойрлож хашгирч яхад нь юу ч хэлэхгүй сууж агаад Виллем хашгирч дууссаны хараа нөгөө хүн өтсөн төвтэй ойрлолтой чамшиг юм намайгс тайлах болохгүй шүү гэж хэлсэн. Тэгтээ одоо харамсалтай энэ ойрын үеийн дунд цаашаа юу болсон талаар ямар ч мэдээлэл би олж чадаагүй. Тэгээ одоо цаашаага мэдээлэл олж чадаагүйнт миний өөрм хугарсан шиг таныч ихсээ өөрм хугарч аах. За ингээд далуурч голтххой айсааргаа жил ахсын дараа буюу 1958 оны 1 дүгээр сард Ангстен гэдэг газар яг л Wattinger бүлтэй айлхан смарт гэдэг гэр бүлийн аллга болтой. Тэгээ 42 то Age Doris, 45 то Peter, Smart, 10 то Michael бүгдээрээ өрөө өрөөндөө унтаж байхдаа буудуулж өгсөн. Гэр бүлийнхнийг задлан шинжээж үзэхэд өхэд 7 өдөр болсон байна шинэн нээглэ өгсөн байх магадлалтай машин мөнгө төгрөг ээмэг бүгч нь уналсан бас өрөгчөнд байгаа хоолыг ин ч гсэн хулгайсан байталтай байсан хулгайсан гэж тейцсэн байталтай байсан тэг ингээд ашкууны цагтаа нэр ватин гэрбэл смартин гэрблийг нэг хүн алсан байх магадлалтай мэд гээд одоо яг цоврал алурч хайж эхэлтг. Тэ Дэ, смарт ингерийг нэгтж чагаад смарт хаан шинэ жилийн өдрөөр аяллаар явах хэвстэй байсныг нь олж мэдтв. Тэ найз олон хамаатан сад нь амралтаар явжсэн болохоор цогцснуудыг олоогүй тэгж их утсан. Тэ 1 дүгээр сарын 5-ны 6-анд буцаж ирэх хэвстэй байсан ч буцаж ирээгүй болохоор нь питрийн ажлын хүн нь цагтад мэдгцсээр цагтаа нар цогцсыг болтов Тэг ер нь л энэ гэр бүл нь баян хөнгөтэй хүмүүс байсан А бас 31-ийн смартийн айл тачаа шинэ жилээ тэмдэглэх гэж байсан боловч одоо бадлаа өөрчилж гэр төндөглөхээр болтов Ав Петерсмарт нь 31-ний гэрээсээ гараад банк орч шинэ 5 баунтын төвсгертүүдийг авсан Тэг мэдээж алуурчин 5 паундын төлбөрийн төвсгэртүүдийг хулгаалсан. Тэвнгүүтэн цагтаа нэр дотроо нөө мөнгөний serial number гэдэг шүү дээ. Тэрүүгээр нь олжлах юм байна гэд Шотландийн тэр хавийнха бүх бизнесүүдэр ийм serial number та шившин 5 паундын төлбөр төр худалдан авалт хийсэн хүнийг сайн харж аваад цагтад мэдгдэрэгээд хэлсэн Хэ чинь хэдгүй өдрийн дараа Glasgow-ны бааранд шившин 5 паундаар худалдан авалт хийж гэнэ гэсэн дуудлага цагтад иртэв. Тэгээг үүндээ бол алуурчны найз нэ нь тэр найзынхаа хэрэгжилжсэн 5 паундын төвсгэрт ихэнх сериал мөн сериал номерыг хараад цагтад хэлсэн. Тэгээ ягаад гэхээр одоо найз нь ерөнхийдөө бол жоохон ядуу туу тэгээд Монх гоо явдаг байсан мэн л да тэгсэн чинь кинт нэнийг өдөр баахан шин шин 5 паундын төвсгэр төр 8 аягад ахаар нь сิจглээд сериал номерын хараад утсан чи яг юм байж таардаг. Тэгээ цагтаа нар алуурчин хэн гэдгийг сонсснод ари удаа шууд хинбэ гэдгийг нь мэдчихсэн. Энэ алуурчин цагтаа нарт бүх аллаг сิจгтнэр дуудаад мэдүүлэг авчаал отов явуулаадсэн байгаа хгүй юу. Тэгсэн чи одоо мэдэгдэж байгаа 7 аллахаас бүр илүү их аллах хийсэн хүн болж таардаг. Я шин мөнгөийг хэрэглсэн хүнийг Питер Мануэл гэдэг 31 настай. Питер болол өсөр наснаас эхлүүлээд л отов байж болох бүхэл гэмтрэгийг үлдсэн гэж хэлж олно. Хулга, дээрэм, зото, хүчин гэд бүтэл хэрэг хийжсэн. Бас дээрэс нь бүх сүүлийн 3 жил гарсан аллаг, сิจгтнэр дуудагдчихсан. Цагтаа нар Питрик Ээж авахын гэрээс Питриг унтчихт надаар авчиж авдаг. Питер цагтаа нарас би ээж авта юу гэснээ өөрөө хэлээ. Та нараа сонсож байхаар надад сонссон дээргээд надад зөвхөн 5 минут л өгч өгөхтгүү гэж цагтаа нарт хэлсэн гэдэг. Гэвтээ ээж автаага яг тэр үедээ ярилцаж чадсан уу гээгэн мэдхгүй. За ганц Питерч биш Питрийн аав сайн ял бас баривчлагддаг. Ягаад тэгэхэр цагтаа нар А нэг алдаатай өдр хүүгээ гэртесэн гэд худлаа хэлсэн учраас хуурамч баталгаа өгсөн гэж аав хүү хоёрыг хойлонг нь барьвчилж авч явдаг. Тэгээ Питрийн аавыг барьвчилж авч явхад Питер бол бүр шууд миний аавыгс тавьж явуу намайг ганцаар ингэнь барьвчилтын байгааз аавыг минь тавьж явуул гэд ойрлж исэн. Тэг ингээ хэсэг хугацааны дараа тавьширсныхаа дараа Питер цагтаагийн хэлсдэр очиж сайн өлний өрөөнд Питерний өрөөнд орж байцагтаж хэлдэг. Питер байцагтаж эхлээд нэг хэд л гоо цагтаа нарт би энэ хүмүүсийг алсан нь үнэн гэд хэрэгээ тэрд ороо хүлээж тэгснээ болоогүй бас дахиад 7 өдөр нэмж алсан тухайга цагтаа нарт хэлтээ. Тэгээд эхлээд ямар ч байсан Питриг ямар хүний тухайга ярахад Питер нь 1927 оны 3-р сарын 13-нд Эйжап болох Саймол Брижийн 2-р хүү болон Нью-Йорк хотод мөндлсөн. Эйжа хоёрын Шатланта төсөвч төрсэн. Тэгэд Питриг төрөхөөс өмнө жилийн өмнө Нью-Йоркд руу гайгүй ажилд орох зоригтой нүүж ирсэн тэр Питер Дэрэ Джеймс гэдэг хтаа боловч ээж аваа Америкт ирэхээс өмнө том хү Джеймси хамаатныхда хамаатнаа дагуулалттайгаар Америк руу нүүж ирсэн байдаг. Тэгээ нь Нью-Йоркод 2-3 жил байж байгаа Тэтройт руу нүүгээд хэсэг байжсэн ч Америкийн stock market 1929 онд та bursnar manual gürbuliихийн санхүүгийн хүндрэлтэй байдалд орсноор буцаад одоо Шотланд руугаа нүүж иртэ. Тэгээ Шатлантад очиод Berkenshaw, Lanickshirt амьдрахаар болж том ах тагаа Питер анхудаага уулздаг. Тэг ингээд хэсэг хугацааны дараа Питерин ээж аав дахин нэг өхинтой болоод одоо гэр бүл тавлаа болтов. Тэг энэ үед Питер 8-9 настай л байсан. Тэгэд айлын ганц хүү Америкд амьдарч байгаа Шатланд руу буцах нүгээд том ах тагаа бол цаа дүүтээ болоод гинэт одоо ээж аавынхаа анхаарлыг бүхэнгийн өөр төрөө байлгдаг байсан хүн чинь ахтайгаа дүү нартаа хаваах болсон нь хүүхдийн сэтгэл зүйд хүндөөр нөлөөлсөн байх гэж олон сэтгэл зүйчд хэлдэг. Тэгээд Питер том ах Джеймсд тэгийн нэлийн таарамт сайтай. Джеймс бага ахтай маш их сахилгагүй хүүхэд байсан. Тэгээд өсвөр наснад очоод хулгай хийж, эд зүйлс, ямиг нурааж сүтгэж ихэлсэн. Тэгээд энэ үед Питер 10 настай ах Джеймсд тегэн нэлч муу зүйлс хийдэг хайгаа бүр шүтцэн одоо том болов ахшигэл болно гэдэг болцсон байсан. Тэгхтээ Питер бол маш их ухаантай, айку өндөртөө хөөдсөн болохоор гоц ухаантай хөөгтүүдийн сургуульд урьлахаар сурч ихэлсэн ч Питэрийг одоо хөөгтүүд үхтүдэ, бол маш ихээр дэргэхилж исэн. Багасаа Америкт төссөн болохоор акцент нь жаахан үлэлэг өөр. Яст болохоор хүүхдүүд бол пиктрийг их цодддог муугаар хэлдэг. Тэхэр нь питер сургуультай юросо явах байлаа. Өдөржингөө ахтайгаа гадуур димитийн чулгаа хийж эхэлсэн. Тэгэд ихэндээ дэ халаасныулга хийж байгаа сүүлтэ бүр айл утруу орж хулгай хийж эхэлдэв. Тэгэ бас нэг удаа гэрийн хажуудлын сүмэс хүртэл одоо хамгийн мөнгөний хүртэл хулгайлжсэн. Тэрийг нь цагтаа нар мэдээд анхаарал өгөөд явуулдаг боловч питер ин хэрвүүдэд ол дахин дахин хийсэрлээсэн болохоор питер 12 датай та хүүхдийн хүмүүжүүлэгт явж тэндэ хэсэг байчаад гарч ирэхэд нь л ээж аав дотроо ото нэг овооны гайгүй хүн шиг те хүмүүжээд гарч ирсэн байлгуудагсньч питер бол юурээс ө тгээгөө буцаагаал гарч ирсэн ихнийхээ өдрөөс эхлээд хулгайхан хийж эхэлсэн те питер ер нь 12 даагаас эхлээд 18 нас хүртэлээ хүүхдийн хүмүүжүлэхт бол ороол гараал яваадсан. Тэгээ гээд гэртээ боцож ирээд ахтайгаа уулцахыг хүсэн ч ах нь бас л нөгөө бас хэрэгтэй хүүхд орооцсон, тэг хүүхдээс амлахороо хүмүүжүлэхтээ явцдаг. Тэгм болохороо хоорондоо энэ хоёр ерөөсө таардгүйсэн. За энэ үед Manuelinger бүлийнхан Английн Country гэдэг газар л нүүхэр болдог. Ягаад гэсэн peer ах James-ээсээ буруу нөлөө их аваад байна хэрвээ хас нь холдуулж үсгэх юм бол боцаагаад гайгүй хүмүүжлтэй болж магадгүй байна гэд нүүхэр болтой. Тэгэд энэ үед Джеймс хүмүүжүүлэхтэй дайсан болохоор гэрэхэн нь одоо Джеймс Куугарэ одоо митэйч нүсэн. Тэгэд Питрийн ээж аав бол хүүхдэдээ буруу замаас нь гарах гэж хичээсэн ч чадаагүй гэж найзууд болон эргэн тойрных нь ярьтэм билээ. Тэгэд одоо г\</span\>чнээ өөр газарлуу нүүж шинээр амьдралаа эхлэе гэж яаж ботсон ч Петэр ол ерөөсөө өөрчлөгдөдгөө нэг удаа өөрийнхөө багшийн гэрэгийг тоногход г\</span\>чтэн орж ирсэн ч багшийнх нь ихнэр нь яг тэр үед нь г\</span\>чтэнэж таарад Петэрийг хараад Петэр л одоо мтэж одоо юу хийж байгаа юм бэ гэж чийгээд ойрлсон ч Петэр цохтаахыхаа оронд шууд хажитаа байсан хүнд цүйлийг барьж хагаад эмгхтэй нүурлэв шууд зодож цохиж хэлсэн хатардагтай эмгэгтэй амьд үлдэж чадсанаар питер маниул гэдэг хүн манай гэрлүү ингэж дайрсан гэж хэлээд шүүхтөгдөв. Тэгэд шүүх питэрийг хулгай хийсэн хүний биед хүн ноцтой гэмтэл учруулсан хэрэгээр дахин хүүхтэй хүмүүжүүлэхт одоо энэ үдэ бол маш удаан хугацаагаар байлгах ял өгтөв. Хүмүүжүүлэхт байхда сэтгэл зөвчд питэрийг багасаа ихсүүлээд имэх гэмтэрэй хийсэн юм чи явч ерөөсөөр үл бишээ сэтгцийн өвчтэй байх гэд шалахсанч питрийн сэтгэл зүйн нүүрлэн гэдэг. Тэгвэл нэг юм уу хоёр сэтгэл зүйч нарсас сест диск ордер гэдээ өөрийгөө бастаас дэгээр илөө гэж боддог эмгэг байдаг, тимэж магадгүй. Аа бас питрийн зан аашны хувьд гэвэл хүмүүсийг өөртөө татах өндөр чадвартай, бүх юмнээр лидер байж чаддаг. Аа бас хизэж өөриөөхөө бурууг хүлэн зөвшөөрдгөө болон байнгаа гудлаа илж явуучдаг гэсэн дүнэлтийг гаргадаг. Тэгээ энэ эргүүд чинь 1950-ад оны үед гарсан Питрин өвсөр нас нь болохоор 1940 оны үедээсэн болохоор тэр үедээ сэтгцийн өвчний талаар хангалттай мэдээл байхгүй бас байсан болохоор яг ийм өвчтэй, яг тэм өвчтэй гэж хэлэхэд хэцүү байсан бах. За ингээд 1940 оны үед дэлхийн 2 дахь дайнд болжсэн үед кавент бөмбөг дэлбэрснээр болж મેниуэл Кер бүлийнхэн орон гэрөө олжуулсан энэ үед Питер багшийн их нэрийг цацнаас нь болоод нго айлт холгаан хийсээсээ болоод тэмүүжэлтэй байж байгаа штэ. Тэгэд бөмбөг дэлбэрдэг үед Питерин толгойд дээр нь маш том цемед унаснаас болж Питер толгойд нь маш хүнд бэрхтлийг авсан ч одоо амьд үлдэж чадсан. Тэгэ дэр тэрхнийхаа гэмтлийг аваад удаагүй байж хаад Питер нэг тавн эргэттэй цагаалгаан засах даалгавар нго хүмүүжлэхтэй байх тааваад ажилч хийсэн ч нэг өмнө буруу ирснээр болж 5 эрхтэй тавуулаа нэгэн зэрэг захиалгаанд захуулж одоо 3 төр дөрөө шууд насарсан я питри ховд гэх юм бол азан тарж амьд үлдсэн ч тархин бол нэмж бүр маш ихээр гэмтэлтэй болсон хэсэг ой санамж алдсан мөн дээрээс нь нэмээд татдаг өвчтөй болсон тэгэд энэ олон тархины гэмтлүүд нь питриг эрсэл гаргасан ч тэрийгэ тооцох чадруу болгочдөг. Тэгээ одоо гемтерэ хийлээ, баригдлаа гэхэд цаазаар авах ял авсанч питерт ямарч хамаг болчих жоохгүй. Тархин одоо тэгтлээ гемцсэн гэсэн үг. Зэ гэрэхэн нь байра алцсныхаа дараа питергөөгөр буцаагаад ланик ширлууга нүүгээд явцдаг. Тэгээ питер бол одоо 18 нас хүрээд хүмүүжвлэхээсээ гараад буцаа шотланд руу гэрэхэн дээр очиж юмдэрдэг. Тэгээ яг энэ үеэс Петр дотроо эмхтээ хүмүүсийг хүчнэдэх сэтэл толгоод нөрч 1946 оны 3 дугаар сард 17 оны дотор Петр гурван өөр эмхтээ эхний хоёрыг нь хүчнэдэх гэж оролдоод бүтэлгүйтэж гуравтхыг хүчнэдэж чаддсан. Тэгээ гуравтх эмхтэйг Петр автосны бодол дээрээс нэг хараал эмхтэйг тааж автоусан суугаад яг атлахын бодлол дээр буугаад араас нь даажгаад хөнгөө газар очоод эхлээд имэгтэйрүү дайраад дараа нь хүчнэнсэн тэгээ питер имэгтэйхэ хүчнэж байхдаа нүүр царайга нуусан юм өмсөгөөсэн болохоор одоо имэгтэй питрийн царайг маш сайн харж цагтаа нар тэлж өгсөн чинь цагтаа нар бол бас л дахиад хинбэ гэдгийг нь би питриг мэдчихсэн питриг цагтаа нар шууд барь авч аваад гурав дахь имэгтэйхэ хүчнэнсэн гэж хөөгтэд питерт 6 жилийн ял өгсөн нөгөө хоёр эмхтэнч ч гэсэн цагтаа дээр хүчинтэх гэж оролцсон гэсэн рипорт өгсөн ч одоо сайн хангалттай нотлох баримт байхгүй болохоор хоёр эмхтэгийг хүчинтэх гэж оролцсон гурав дахь эмхтэгийг хүчинтсэн гэдэг дээр тоцолцолж ялиг өгсөн. Тэгээд Питер шоронд орохдоо 19-т байсан, шоронгоос гарахдаа 25-таа гарч Класко руу нүүж анх удаа одоо энгийн амьдралаар амьдэрсэн гэх юм да. Питер Класковтойооч очоод Мужаны ажилд орч зөндөө өөрт нь хайртай, найзуудтай болсон. Найз охондөө өөртлөл болж тэрнтэйгээ өөртлөл сүйт тавьцсан байсан. Тэгэд нэг хэсэг гемт хэрэгээсэ хол байсан Питер найз охонтойгоо сайхан байж итэл удалгүй найз охноосоо өөр өөр шашин шутлагтээгээсэ болоод салцдаг. Тэгсэж иннээсээ са олоод Питер бол буцаад шууд сэтгэл санаагаар унаад одоо ким тэр рүүгээ бацаж орсон ялангуяа amerikin gangster болох al Capone, John Dillinger гэх мэт хүмүүсийг шүтэнэ болгочихсон. Тэгэл өөригөөө тэднер шиг болох гэж баард орохоро хүм болгонд өөрөө ярай аль бийста дэл тэ дэлхийн 2 дахь гар танд явж цөндөө хүмөөс алсан штэ би бэ бол өнөхэрийн том gangster гэх хүмүүст худлаа хэлж өөрөө өр өөрөөсөө айлгуулхыг хүсдэг байсан тэ ангиж явж хагаад 1955 онд 28 настай питер 1 орой 11 цагийн үед ямар ч хамаагүй эмхтэй хүний хөчөндөг зориглогтой гараад өөрийнх нь эксттэй маш адллахын mary macleffentтэй таардаг mary тэр оройно бүжигт явчаад гэрээсээ хэдхэн минутын зайтай алхаж явж байхад нь питер араас нь алхаж очоод хүзүнд нь ухтаг тулхаад чихэнд нь миний хэлснээр хийхгүй бол алан шүү гэд шिवнэд Аваасан шорон далгын ойролцоо байсан модны ард тагуулж ороод хүчнэдэх гэж оролцсон ч азар мэри зугатаач гарч чаддаг. Тэг мэри шууд цагата дээр очоод питерий дürсэлж эхлэхэд цагатанаар бол дахиад алидны мэдэжсэн. Тэ ингээд мэри охины шүү хурал болоход питер уг нь ал ингээд хуйлчтай байгаахгүй тэгсэн чинь гинт бүх хуйлча халаад өрөө өрөөгөө өмгөөлөхөр болдог. Тэг яг яаж өрөөгөө өмгөөлсөн бэ гэхээр Америк uh, Питер өөртөө хайртай араас нь гүйгээд байдаг. Питер хитгэн л удаан унтсан. Тэгээ би өөрөө өөр найз охинтой болцсон. Тэгсэн чинь надаас өшөөгөө авахгаад намайг гүтгэхэд тайна гэж хэлээд ямарч шоронгийн ялггүй тэр шүүхийн бүрэлдэхүүнийг өөртөө итгүүлээд ямарч ялгуу гараад ирч Тэгээ тэгээ шоронгоос гарч чад Питер 1956 оны 1-р сард Айн Макнилиг хүчнээд алсан. Аанийг бүчгэсээ тарчаад явж яхад нь араас нь голфийн талбайгаар оройо хөөж явж байгаад алсан гэсэн мааталтай. Тэгээ цагтаа нар тэр үед Питэр Маниолыг өгн сิจгтэнгэр татаж байцаал давсан ч гishtэ автаа байсан гэж худлаа яллаад хэрэгсэл мултарчдаг. Тэгээ Питэр тэр үедэ барилгын ажил хийдэг байсан. Тэгснэ цагтаа дээр баямбай очивол Манай ачаас Бэлли хүн 달хшиг юм алах болцсон байна. Тэгээд алуурч нь эдгэр зүйлүүдээг аваад айныг алхад ашигласан байж болохын гээд цагтаа нар нь нэрэ тийм байж болох юм те. Гэл энээрэг дээр хүртэл Питерэр ингээд халт туслалж исэн. Питер бас сонинд хүртэл айныг хин алсан талаар нь ярьслах хүртэл нэг болонд хүртэл ярьлаа өгч исэн. Тэгээд сонингууд нь болохоор Питерийн зургийг аваад сонн дээр тавиа гэнгүүт Питер юусоо зөвшөөрдгүү бас ах питер цагтаа дээр очихдоо нүүрээрээ дүүрэн уралсан байдалтай очисон гисэн. Тэгээд яг одоо им экс сิจгтэй юм хийгээд тахад нүүрэн дээр нь хүртэл одоо уралсан байдалтай очиж яага төрвэтэй цагтаа нар барьчатаагүй юм бэ гэхээр одоо хэр их хүнээс өдглийг татдаг өөртөө этгүүл чаддаг хүн байснаа л харагдчихага. Тэгээд санжаивэл аав нь бас нөгөө зэрэг барьвчлагдсан шүү дээ. Тэгээд зарим вебсайтууд дээр болохоор аав нь хүүгээхэ тус болсон хувцыг нуухад тусалсан гэж битсэн мэлээ энд гэхдээ яг үнөөгүйг нь л мэдгүй байна. Тэгээ А-и өхлөс жилийн дараа Ватингэр бүлэхнийг алдаг. Тэгэ тэр үедээ цагтаа нэр мөн л Петрисе жигтнэр дууцсан болохоч Петр юу гэж хэлсэн юм ямар ч л байсан буруу болоод үлдчихдээ. Тэгэ нөгөө Уэлен Вати гэрний хуйлч нь цахиа аваадсан тэгсэн чинь Петр өөрөө тэр цахиаг нь хуйлч руу яваалаадсан бяс таардаг. Тэгээ захиан дотроо зөвхөн алуурч нь л мэдэх одоо зүйлийг бичиж явуулаад төснөгийн цагтаа нэр яага тэр үе шалгаагүй бас мэдгүй. Тэгээ Уильям Вэтс Питерс болж шоронд орсон эргэн тойрных нь хүмүүс Уильмиг бүтэн 3 жилийн туршид гэр бүлийн аалаад дээрэс нь төрсэн охин нь хүчнэнсэнгэж бодож явуужсэн. Дээрэс нь Питер Уилемтэй хүртэл уулзаад одоо танаа охныч жоовцэн урагтцсан байсан штэ энтер гэж хүртэл хэлсэн. Тэгээ ер нь бол хүмүүсэлэгтэй Питер Ях гэж энэ хүмүүсийг алсан гэхээр зарим зүгээр мөнгнөөс болсон а зарим зүгээр сайка хүн альж тэрнээсээ ташаал авдаг хүн байсан а зарим дандаа гурван гүшөнтэй гэр бүлийг сонгож алсан нь Питер ээж автагаа Америкт байсан багнаасаа турсаад тэгэж алсан байж магадгүйгээд яинц бүрэл юм битсэн мэд юм бэлээ миний бодлоор бол ер нь ол аль алинал байх тэгтээ бол те тэр охны автань яаж өдөөс нь хараад уул за охны чин хувц охны чиний хэлсний мэдгүй байх ямарчлалсан охны хувц урагцсан байсан штэ энэ төр гэж бол хилчэж зэна те тэгтээ бол зүгээр л бол Уилмийн царай яг яаж өөрчлөгдсөн үе хаах нуу харах гэж болцсон бол багш надад бодгцэн. За тэгээд Питер дахин нэг хүнийг алсныг бүр Питэрийг үхсэнийхэн дараанд мэддэг. Питер ч гэсэн хинт ч отов хэлээгүй юу болсон бэ гэхээр Питер Шатландаас Английн Ньюкасл руу ачлын яриалаханд орохгоо очдог. Тэгээ 1957 оны 12 дугаар сард Питер байга газрааса такси дуудаад таксийг 36 настай Сидни Дан барьж Тэл, гадая, Olshouad, яг Петринг гэрийн гадаа ирсэн. Тэл Петринг гэрийн гадаа ирэнгүүтэн Питер олшууд Сиднэг буудаж онгасан. Өөрөө хизэж хөрийн үлээг болохоор яг яагт гэдгийг нь мэдхгүй хэрэгэлцэн жив магадгүй энэ хоёрын донд хэрвэл маран гарсан байж магадгүй. За тэгээ буудчаад биеиг нь цаашаа түлхэж өөрөө машин суугаад хаалтайг Морс гэдэг газар руу барайд цогцос болон машиныг нэг газар тавчиад буцаад Шотландийн Ланик ширлугаа боцсон. Тэг яг яаж Питриг алсныг нь мэдчихэвэ гэхээр Питрии өмсөж исэн цамцны толчин алга болцсон байсан нь Сэдний гээ машинаас олцсон. Тэгтээ ганц энэ бол тэ баримтар Питриг алсан гэж хэлж болохгүй. Тэгтээ ер нь бол цагтаахын Питриг алсан гэдэг итгэхийн мэлээ. А бас Питер яг Сэдний алуулхаас өмнө 2 өдрийн өмнө Ньюкаслин хайвар байсан болохоор Питер бас байх дахиад нэг боломжтой. А бас Сидничн такси ирдэгсэн болохоор зөндөө хүмүүс таксигаар нь орч гарч байгаа тийм болохоор бас дахиад хийж явах магадлалтай. За энэний дараа 1957 оны 12 дугаар сарын 28-нд 17 настай Эзабел Кок гэдэг охин Шотлаندی Маунт Вернаны хавца 10 жилийнхэн бүжгэнд очиж найз залуу Даглас тагаа уулзчаад жоохон бүжгэлцээд гэрлүүгээ ганцаараа хайрн гэдээ тахич хизээч бол охин хинтч харагдаагүй элисабетын эйж аав цагтад охноо алга болчлоо гэж мэдгдснээр аа мөн мэдээ твээнд хэлснээр эзабел коквал шатланда дуйлантэ алга болсон хүний нэг нь болж байсан тэг хитэн хоногоор хайсан ч эзабелийн талар бол өмсөж явсан төрсигнээс нүүрцөл олдоогүй за яг энэ хэрэг ингээд болоод явж ахад 3 оны дараа буюу питер смартингэр бүлийг шинжлэр алсан хэрэг яг гардаг. Тэг гэр бүлийн гишүүдийг алчаад Питер Манивел смарт ин гэрийнхний герт цогцснуудын хажууд 7 өнөг амьдэрсэн. Тэг Питер унтахдаа цогцснуудтай цуг унтсан. Цогцсыг бүр хөдлөхгүйгээр заа ёо жохон хажуу дэшэн түлхэж аваад хүнжил доктор н ороод хажуугаар нь ороод цуг унтсан. Тэгчээд гэртеэсээ хаал хүнс бүхдийн нийцсэн өртлөө гэрт нь одоо хүндэтгэлтэй хантсан гэх юм уу тэцүү уусан юм аа ингээ цэвэрлээ цэвэрлээд явчихсан. Тэг гээртэйсэн морыг өдөр алган хаолж гисэн үүр дэрээс олгаад эрхлүүлж гисэн. Тэ машинийн нീഷээ тийшээ аваад унаж гисэн. Тэ хажуу айлын хөшөөдөнд питер маниулыг смарт ин герт ороод гарч яхахыг нь одоо ягаад анзаараагүй юм тэр нэг сонин. Тэгтээ хөшөөдөнд бол смарт ин гэр бүлийхнийг алуулсан гэдгийг нь мэдснихээ дараа хэлэхтэй гирта шүн гэрэлнээ асаалттай нь сонирн байна гэсэн аа мөн өтрийн цагаар хөшгнүүд нь бүгд таалалттай нь их сонирн байсан ч смартийн хам амралт нь явна гэжээс болохоор оронт нь нэг хүн ирж мөрийг нь харж байгаа юм байх үү гэд нэг юм бодоог урьгцэн гэж ийлээ тэгээ питер алсан хүнийхаа машиныг унаад явжсэн чинь замд нь цагата таарлцсан инэ тэгсэн чинь питер зэ машинаасаа буугаад цагата дээр очоод цагата тэлж байгаа хгүй Сайн байна уу та ажилдаа явж байгаа бол миний машин сууцгаа би хөргөөд өгье гэж хэлээд цагтаг суулгаад тэр уу цагтагийн хэлцрүү явж байгаад энэ хоёр хооронд да алга болсон эсвэл охны тухая ярьдаг тэгэл цагтаа болохороо питерт хөргөө охин ээстай юу болсон бэлг алтгүй баг зөндөө одлаа гэсэн чинь питер цагтаа руу харснаа өө та нар буруу газруудаар л хайгаа байгаа юм шүү дээ гэж хурцл хэлсэн. Тэгвэр нэг юуч гэмэрэмтэй одоо юу хийснээрэ бахархаад өнгөрсөн байдалтай ол цагтад хэлчихсэн. За Ца, Питер яг яагаад цагтад та нар буруу газар хайгаа байгаа юм биш үү гэж хэлсэний учир нь Питер аль хэдийнэ Изабел охиныг бүжигнээсэ тараад явж ахатна араас нь гитэж очоод хулгайлж аваад чимээгүй газард очоод хүчнтцэд дараа нь боомлж алч чаад ойрхон байсан тарайлангийн талбай шиг газард очиж нөх ухад бийг нь болоод орхисон цогцэг болх та гүнзгий нух ухаагүй жоохон ухаан бол одоо мэдгэдгээр ухаад хийцэн байсан. Тэгээд одоо боцаад Петрийн байцаалтын тухайд ярахад нөгөө тавтын нэвсгэрээр баарын дуужаад баригтж чагаад одоо цагтаа дээрээ байцаагчじゃаж штэ. Тэгв ч Петэр ан охин Изабел охин болон хоёр гэр бүлийн тос тос гурван гишүүнийг алснаа бол хүлэн зөвшөөрсөн. Тэгчээд Изабел охины цогцсыг хаан байгаагийн зааж өгөх гээд өдөрчөнгөө хаяад цагтаа нар нин бүр яг худлаагаас байцаалтнаасаа түр гарах гээд энийгээр дагууллаа яваад ээнаа гээд питэрэс асууж аахгүй ч те тэ, биднэрт ингээд охны цогцыг зааж өгөх юм уу өмө гэсэн чи питэр зааж өгөн гэсэн штэ гэсэн чи цагтаа хананаа тэгээд гэсэн чи питэр биднэр яг дээр нь зогсож гинаа гэж хэлсэн байдаг Тэгээ <эн> нэс харахад бол Питер альбар цаг авахгаад баахан тойрч худлаа явсан. А бас цогцост ямарч хүндэтгэлтэйгээр хандахгүй дээр нь зогсоод нөгөө цагтаа байгаа бол нэлээд удаан юм арилцаад зогссон гэж байгаа хгүй. Тэгээ цагтаа нодлохороо аргаа ятад "Гүе чи чи одоо надад хэлхийм үг юм уу?" гэсэн чинь яг тэр үедээ бид нөр хоёла дээр нь зогсож байна гэх юм хилчихсэн. Тэгэд яг энэ бүх байцаалт мөртлөг явж ахаанд дахин нэг гэрбүлийн цагатад ирээд манай гэрээхэн Питри хахорч учд болохоо шахлаа. Яасан гихээр Макманы гisht 1-р сарын 4-нд хулгай орж ирээд энэ үед нөгөө смарт гэрбүлийнх нь нэг алчаад тэдний гэрт амьдарч ахв штэй. Тэг гisht нь хулгай орж ирэхэд Аз олч Макманыхын сэрүүн байсан. Тэм болохоор Питер айсну ясну эсвэл гэр бүлийн гişүудиг унтчихтан алхахыг илүүд үздэг байсан уу ямар ч байсан айгаад тэдний гэрээс нь гарч явсан заа ингээд шүүх болох ууд питер шүүхэд өөрийгөө буруугүй гэж хэлсэн яагаад тэхээр шүүхч нь асуусан ч энэ цагтаа нар надад хүчээр н хэрэг хүлээлгүүлсэн хэрвээ би өөрийгөө энэ хэрвүүдэд буруу таа гэж хэлэхгүй бол миний гэрээхэн болон миний амьдрэл бодоо олно гэсэн учраас би тэр үйдэ надаас асуухад би бүх хрийн төлөөсөөс биш би бол буруугүй гэж хэлсэн Тэгээ нөгөө хуйлаараа болохоор заавалчгүй хоёр төрлийн хэрэг үйлэлтэй гэмэлэлтэй. Нэгдүгээр нь болохоор амар хаада би яг хийсэн яллаг уулцсан гэж хэлдэг. Хоёр дахь нь болохоор бичэж авах хөстө бичгээр ингээд хилээд гарын үсгээ зурдаг. А яг тэр гарын үсгээ зурхад нь болохоор питер ерөөсө гарын үсгээ зураагүй шууд би өстө юу ч хийгээгүй гэд хэлсэн. Тэгээшүү хурал 1958 он класковд болох юм өмн питер өөрийнхөө хуйлчийг Одоо дахиад бүгдэн ийн хальж өрөө өрөөгөө өмгөөлөхөр болсон. Тэг шүүхин бүрэлдэхүүн Питриг боруутаа гэдгийг нь мэдсээр байсан ч цаанаал нэг одоо хээггүй юм шиг, гимзимгүй юм шиг санагцсан гисэн. Тэг Питер өрөөгөө өмгөөлөхдөө би энэ хүмүүсийн нёгийнж алгаагүй ээ. Өөр нэг хүн алчаад намайг оронд нь шоронд хийх гээд байнаа. Дээрэснээ Ватингэр бүлэг Вилин Вад өөрөө алсан гэж хэлдэв тэг болоогүй үелийн уутиг шүүхийн тахирн дээр үртэл тоодож гаргаад олон нийтийн хүмүүсийн өмнө үелийн мэчи алсан мэдтээ гэж үртэл асуултууд асууж асуалд, гүтгсэн. Тэг үелийн бол хөрхийн шүүх урал болохоос долооны өдөр юм ун машины осолд орсон бүр хэвтрийн байдалтай байсан бэлээ. Хөрхи үелийнд бол их зүйсэн баг. А харин смарт ингер бүлэхнийг перрис смарт аав нь алсан тэгчэд өөргөө дараа нь буудаж алсан гэдэг. А харин нөгөө хоёр охны тал дээр юу гэж хэлснийг нь ол мэдэхгүй гэтэ ямар ч байсан питер смартингербэл ватингербэл изабель охны хэрэгт буруу та гэж цаазаар авах ял авсан харин айн охны хэрэгт болохоор хангалттай нотлох баримт байхгүй гэдгээрээ юурээс боротогт чатаагүй за ингэад 1958 оны 6 дугаар сарын 11-нд билини гэдэг шоронд пирэр маниэл үхсэн пирэр сүлийн хаоланд шарсан загас шарсан төмс хэрцсэн пондор аяг бранди ханяг а аяга халуун цайтай цахиж иддэг тэгээ питрийн сүйлийн үг нь болохоор радиого чангал би чимээгүүндээс алга болно гэж хэлээд 20 секундын дотор өгсөн тэгээ питрийн цогцсол одоо балин ширнгийн хангатаа ямарч тэндэггүй болсон байгаа тэгэд өгснээхэн дараа таксины жолоочийн өхөлт хамааралтай байх гисэн мөн нэмж аа баг 20 гаруй хүмүүсийг алсан байх гисэн дуудлага мэдүүлэг цагдаа нас төр ирсэн Үшілууд, гэсэн мэт л одоо яг Питер Манивел алсан гэсэн баримт баттай баримт байхгүй болохоор яг яатч чатаг уу дээрэснээ Питер одоо угаасаа хөксөн болохоор тэгээ бас энэ их талбагтalta таханы сонирхалтай юм хэлэхэд 60-а дооны үед Питер Манивелаас сэтэл авч хүүхдийн дуу гарсан Mary Had a Little Lamb гэд хүүхтэнд байдаг штэ тэр шиг гэхдээ тэр дуу биш Mary Had a Little Cat гэдэг нэртэй. А за тэрийг дууг нь орчуулах юм бол Mary had a little cat, Maryd нэг жижигхэн муур байсан. She used to call it Daniel, ахын муурийг Daniel гэж дууддаг байсан. Then she found it killed six mice, ахин дараа нь өөрийнх нь муур 6 холгон алсан байхыг олод Now she calls it Manuel, муураа та Manuel гэж дууддаг болсон. Гисэн нэг юм амар то бэ дэмлээ индоны хан талар надад ол сонсод айгүй ивэл санагч исэн шууд ингээл шаруус усал тийм ерөнхийдөө энэ хэрэгин хувьд гэх юм бол айгүй амар хэрэгвэлээ тэгээд Шотландийн хамгийн амар evil чөтгөр шиг цоврул алуурчдын нэг гэж нэрлэгдсэн байлээ питер мануэл тэгээд бас дахиад нэг сонирхолтой юм гэх юм бол ихэнтэй ер нь бол Шотландийн цоврул алуурч Англ руу очоод аллга бас маш их хийдэг тэг чингүүтлээ буцаа шатлаан друуга ирдэг гэсэн нэг тийм сонирхолтой байраатай байсан билээ. Тэгээд миний энэ хэрэг дээр бол чадсан бүх мэдээллүүд бол нэг имер хүүг байна. Ам хамгийн анх гарсан хэрэгэснээгээ тэлээд тэлээд явахыг яриад явах их хичээсэн. Тэгээд өнөөдрийн хон дугаарыг га энэ үрээд дуусгий. Тэгээд дараа 7-р нгийн дугаарыг манай төлхөнөө хийн. Тэгээ тэрний дараа 7-р өнөкт уулзтала. Баяр таа.